За сайн бацхан эцэгчүүд ээ бид энэ өмнөх дугаараараа болохоор зэрэг нулимсний замын төрөлхийн битүүрэлтэй битүүрэл өвчний тухай ярилцсан байгаа. Тэгээ ямар шалтгаан, ямар тохиолдолд үүсэхүү гэдгийг дэлгэрэнгүй ярилцсан гэж бодож байгаа. Тэгэхээр зэрэг одоо болохоор энэ дугаараараа яг хүүхэдтэй бид нар массажийг яаж хийх вэ гэдгийг хийж үзүүлье гэж бодлоо. Тэгэхгүй бол зарим эцэгчүүд маань бас жаахан хичнээн ингээд заалгуулад явж байгаа ч гэсэн заримдаа мартах очихороо зэрэг буруу зүг хийх юм уу дахиж ирж асуух тиймэрхүү тохиолдол гардаг учраас та бүхэндээ массаж яаж хийхийг харуулъя гэж бодож байна. За ингээд нулимсны хөдөө энд байгаа учраас бид нар энчнээс доош нь дээрээс нь доош нь ингэж дарах шахах массажийг маш сайн хийж өгнө гэсэн үг байна шүү. За дээрээс нь доош нь. За хүүхдэд нэлээд жоохон таагүй байдаг. Тийм учраас айх хэрэггүй, хүүхэд магадгүй ойлхыг үгүйсэхгүй, тэрнээс айж болохгүй гэсэн үг ахна шүү. За. За тэгээд нөгөө хүүхдийн арьс чинь өөрөө маш эмзэг учраас жохон тос түрхчих юм бол илүү одоо ээж аавдад массаж хийхэд арай илүү одоо гулгамтхай арай зөөлхөн болно тийм ээ. Тэгэхгүй бол бас хүүхдийн арьсыг гэмтээж болцошгүй. За өшөө дээрэс нь ээж аавд хитрхи айгаад хүүхдийнхээ хамрыг гэмтээчих юм болоо гэж хитрхи айгаад ингээд хитрхи зөөлхөн хийх юм болоо энэ маань массаж болж чадахгүй үрдэн байхгүй гэсэн үг ахна шүү дээ тийм ээ. А хитрхи их айхтар чанга хамаагүй хүчтэй дарах юм бол бас хүүхдийн хамрыг гэмтээх аюул байж болно. Тийм учраас энд байгаа хүүдийн доторх юмнуудыг бид нэр доош нь шахаж өгөхийн тулд дээрэс нь доош нь юм чиглэлтэй массажийг маш сайн хийнэ гэсэн үг ахна шүү. За.